Тэгээ яг энэ газрын наймыг нэг тухайж нийслэлийн иргэд хурал дээр ярмаар байгаа маа. Одоо тэгээд нийслэлийн төлөөлөгч нар бүгдөө нэг нийслэлийн удирдлага бүгдөө нэг газрын наймыг чим шиг болчиход байгаа. Бодит амьдрал дээр газрын наймаас холбоод газрын наймаас урагшилтайгаар түүн дээр олгосон төлөвлөлтгүй барилгажилт, зөвшөөрлгүй барилгачлал болж өнөөдрийн энэ үер ус, төвчрөл, төөмөр, түргэний дуудлагын хүрэлцээгүй байдал, сургууль цэцэрлэг, зам талбай хүрэлцээгүй байдал гээд маш олон асуудал үүсч байгаа үнэн. А газрын наймаа бүхний буглаа бээр болж байгаа нь үнэн. Тэгэхээр энэ асуудлыг нийслэлийн иргэд хурал дээр нэг ярья гэсэн саналыг төлөөлөгчөөр гаргаж байгаа маа их хөр дарга. Тэгээ хотын даргаас би хүсэлт тавихад бол энэ газрын ололттой холбоотой асуудал ил болоо тавьчаач. Улаанбаатар хотын бүх үе үеийн газар ололтыг ил одоо хүмүүс сонирхоод байгаа тэр Яармаг, Сурогоо Монгол, Цэнгэлд хүрээлэн орчим, сургууль цэцэрлэгүүдийн газар ололтын байдлуудыг ил гаргаад тавьчмаар байна. Хин хизээ олсон бүх газруудын тэр нэг сэдэв болохоор л гарч ирж ярьж байгаа л мартчихдаг. Тэгээ хүмүүс яриад байдаг Сурогоо Монголыг хэн олгосон юм? Хинхээ оролцсон юм? Ил гаргаад тавиад тэрийг нийслэлийн иргэд хурал дээр ярья л та.